Монголын салхи хүний нутагт салхид хануугүй. Миний Монголын морд хүний нутагт давхих нь үгүй. Миний Монголын зэрэгэл бусдын нутагт дуни артах нь үгүй. Миний Монголын юм бүхэн хүний нутагт байх нь үгүй. Хүмүүн бидэнд эрдэнэ гэж байдаг бол хөхрөн үний артах уулсд Монгол гэж хэлий. Хүмүүн бидэнд эрхэмлэж явах зүйл гэж байдаг бол хөхөт толгот морьтон заяа Монгол гэж хэлий. Монголчууд бид тугаан өргөх хөх тэнгэртэй тулаад босох өргөн уудам нутагтай баян ардтун. Гэвч өвгдээдс юм үлдээсэн ариун газар шороо өндөр сайхан уулс өргөн тунгадаг гол мөрөн өдгөн хөвч ой шүмүй үрдэс шимт хөрсөн нь өрөнгө мөнгөөр хахач цадсан бяр чадлаан багтааж ядсан ихс дээдсүүд баячуудын үйс тэмтрэх хүчит техникт элгээн цөмлүүлж гонтон өртөл гомдож байгаа та их хором. Их орны хатг шороо алга дарам газар хүртэл өвгдээдсийн минь ариун тусаар хамгаалагдсан. Монгол цустай Монгол хүн бүрийн мэдих газрын тухай ганцл хууль би. Миний нутгийн газар шороноос бохонгүйсэн ч бүүнсэн. Иймэр нь босоо ухаан нь саруул хатан зэрэгт миний Монголын ард түмнийг тэнгэр ивэх болтугай.